Монгол Улсын их хурлын дарга улсын эрхэм улсын хурлын гишүүдээ хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хууль болон төсвийн тухай хуулийг үндэслэн Алсын хараа 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого салбарын хөгжлийн зорилт төсөл арга хэмжээтэй уялдуулан Монгол Улсыг 21-25 онд хөгжүүлэх үндсэн чиглэл түүний хавсралт Монгол Улсын 21-25 оны хөрөнгө оруулалтын хөтөлбөрийг Улсын хурлын 2020 оны 23 дугаар тогтоолоор баталсан билээ. Гэсэн хэдий ч дэлхийд даяар тархаад буй коронавирус халдвар цар тахлаас үүдсэн улсын эдийн засаг нийгэм төсөв санхүүгийн нөхцөл байдал өөрчлөгдсөнтэй холбоотойгоор төсөл арга хэмжээний хэрэгжилт удаашрах санхүүжилт цаадах зэрэг хүндрэлүүд үүсээд байна. Түүнчлэн цар тахлын үеийн эдийн засгийг эрчимжүүлэх хөгжлийн хязгаарлагч хүчин зүйлийг цаг алдалгүй шийдвэрлэх зорилготой шин зэрэглэлийн бодлого 2021 оны улсын хурлын 106 дугаар тогтоол батлагдсан билээ. Эдгээр хүчин зүйлүүдээс үүдэлтэйгээр хөгжлийн төсөл арга хэмжээнүүдийг багтаасан 5 жилийн үндсэн чиглэлийн хавсалт баримт бичиг болох улсын хөрөнгө оруулалтын хөтөлбөрийг шинжлэх шаардлага үүсэж байна. Иймээс хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн 19.12 дахь заалтыг үндэслэн Монгол Улсыг 21-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын 20 оны 23 дугаар тогтоолын 2 дугаар хавсалт болох Монгол Улсын 21-25 оны хөрөнгө оруулалтын хөтөлбөрийг шинжлэх батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсрууллаа. Монгол Улсын 21-25 оны хөрөнгө оруулалтын хөтөлбөрийг шинжлэх саналд батлагдсан хөтөлбөрийн 3 жагсаалтыг нийт 70 төсөл арга хэмжээнд өөрчлөлт орж төсөв төртөг 4 их найд төргөөр буураад байна. Мөн гадаад дотоод оны орчны өөрчлөлт, улс орны нийгмийн эдийн засгийн байдал, валютын ханш болон бусад өөрчлөлтүүдээс шалтгаалan хөтөлбөр туссан нийт төслүүдийн төсөв төртөг гүйцэтгэл санхүүжилтийн хугацаа хуваар хүрэх төвшин шалгуур үзүүлэлт зэрэг мэдээллүүдэд тодорхой хэмжээний өөрчлөлтүүд хийгдсэн. Тогтоолын авралтыг шинжлэн болох тухай улсын хурлын тогтоолын төслийг шинжлэн хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал төвлөрсөн байдлаа.